Elf одоо Avatar 2-оос одоо тий дундаас нь юу гарах вэ гэвэл Маралжингоо гарна гэж. Эртхэн очиж чамайг удаан хүлээмээр эрхэнгүй чи гомдол тохор эргэлмээр. За тийм ээ, энэ бол Маралжингоогийн 17 нас. За яг яагаад энэ дуу дуулсан бэ гэвэл өнөөдрийн reaction party одоо Маралжингоотой одоо холбогдож байгаа. Яагаад гэх юм бол одоо Opposite болон Маралжингоо нарын одоо шинэхэн уран бүтээл бол саяхан гарсан байсан. Тэгээд өнөөдрийнхөө reaction party-гаар хэдүүлээ ямар ч байсан Opposite-ийн comeback тэгээд бүр XMF дээр ер нь ирж байгаа. За тэгээд энэ юу вэ гэхээр зугтсандаа биш шүү. Матнуудаараа нүдүүлсэн. Жаахан охиныг би даагуулж яваад баахан амьдрал үзүүлсэн. Хэтэрхий мэдрэмж болохоор хайр хоёр талдаа үзүүртэй. Хичнээн хайртай бас. Alright guys, ингээд reaction party-гаа эхлүүлцгээе. За яг ингээд өнгө дүрсийг ингээд одоо клип эхлэхээс өмнө харсан чинь нэг тийм кино үзэх гээд байгаа юм шиг санагдаад байна шүү guys. XMF Box Office. Wow. Finding Болор том гэнэ. Хөөж та нар эдгээр хараа. Finding Болор цом. Wow. Кино кино. Хайрлан ганцаардлаас зугтсандаа биш шүү. Аргагүй үдвэл би гундаг. Гашуун харуулан чамайг би дандаа. Хажууд минь байгаач бүр бантаа. Тэр намайг сонгосон болохоор хамаатнуудаараа нүдүүлсэн. Жаахан охиныг би даагуулж яваад баахан амьдрал үзүүлсэн. Хэтэрхий мэдрэмж болохоор хайр хоёр талдаа үзүүртэй. Хичнээн хайртай бас тариалаг байгаад амьдрал хиндэж хэцүүлтэй. Ургасан болгон навч болдоггүй, өгсөн болгон нь авч байдаггүй. Юун чамтай ярихдаа мантай амьсгал нь болчихсон хүн хайрлах хүн хүн хайрлал явдаг түүнийг хайрлах гэж төрсөн мэт. Түүнээс бусд нь наач байсан бай харагдахгүй дэлхийн хөрсөн дээр. Түүний үгсээр тархиа угаалгахаас татгалзаж чадахгүй. Хэлсэн үгс нь хүйтэн байх тусмаа хамаг анхаарлаа салгахгүй. Бусдын үгийг сонсохгүй амьд гэж мэдрэхээ болино. Итгэлийг алдсан ч орхиж чадахгүй хайр нь хэтэрхий болохоор түүний дотрыг нүд харна. Компьютер томограф юм шиг түүний үгсээс зүрэхгүй робот програмчлагдаж даваа бүр хүн давж байдаггүй бүдгэн жижиг дорж байсан дандаа дэвтэн байгаад л байна түүнтэй хамт зовж байсан ч хайрлан ганцаардлаас зугтсандаа биш шүү. Аргагүй удвал би гундаа. Гашуун харамсан чамайг би дандаа. Хажууд нь байгаач би шундаа. Усатай юу гэж болох уу? Энэ шууд өөрийг чинь дахиж би олох уу? Өшөө надаас өөр хүнтэй чи хайсгүй. Насан турш намайг чи сонсгүй. Yeah. Хайрласан, дурлсан, багаас нь харсан, зорьсон, хам байх гэж би сүнсээ зарсан байгаагүй. Хамгийн дээр нь гарсан, хүрсэн, харж байснаа барьсан, тавьсан, алга сав гарсан, харсан чи яваагүй. Hey, чамаас юу ч надад байхгүй, чамаас өөр чамаас юу ч надад байхгүй, чамаас юу ч байхгүй. Чамайг би байхад лав юунаас ч гайхгүй, нүр минь нулаахгүй, yeah. Чамайг минь юу ч булаахгүй, чамайг би юугаас дутаахгүй, шаахгүй, yeah. Чамаас өөр хэн ч надад заахгүй, чамаас өөр хэн ч надад ингэж том байхгүй, yeah. Чи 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 чи. Hey, надад чам шиг бүсгүй дахиж олдохгүй. Зөвхөн чи бас би. Hey, чи байхгүй бол юу ч үлдэхгүй. Үнсэлтэй рүү хийж болох уу? Би шууд өөрийг чинь дахиж би олох уу? Өшөө надаас өөр хүнтэй чи хайсгүй. Насан турш намайг чи сонсгүй. Хайрлан ганцаардаас зугтсандаа биш шүү. Аргагүй удвал би гундаа. Ашуу харамсан чамайг би дандаа. Хажууд нь байгаач би шундаа. Үнсэлтэй үгээ хэлж болохгүй биш шүү. Өөрийг чинь дахиж би олохгүй. Өшөө надаас өөр хүнтэй чи хайсгүй. Насан турш намайг чи сонсгүй. Oh, яваад ирлээ шүү. All right, to be continued. Baby hold me. Над итэг би яг чиний аа. Вау, за 6 сарын 7-нд XMF одоо opposite Болор цом concert гэж байна. Тэгээд төв цэнгэлдэх хүрээлэнд юм байна. За энэний өмнөхөн бол мэдээж одоо Gang Bang хамтлагийн кассета хэмээх цоголт бол. За тэгээд энэ зун чи бас л ингээл ар араасаа бас нэлээ олон тоглолтууд ер нь гарах шинж юм байна. Одоо Камертоны тоглолт чинь 8 сард байлуу те. Тэрийг бас үзэх хэрэгтэй, guys. За энэ жил бол бас төв цэнгэлдэх хүрээлэн бас л завгүй халуухан байх нь ээ. За буцаад ерөнхийдөө юу руу орцгоё. Opposite-ийн дуу руу орцгоё. За сүүлд одоо opposite-ийн дуу хэдэн сарын өмнө гарсан те. Бас сүүлийн нэг хэд хэдэн шинэ дуунууд нь бол бас гоё гоё дуунууд бол байсан шүү. За энэ удаагийн дуу ч гэсэн бас одоо тийм гонсойлгосонгүй. За тэгээд энэ клип милип бол айгуу гоё. За яг энэ клипийг яг зүгээр нэг иймэрхүү клипийг бид хэд нөгөө нэг Rocket Bay-ийн одоо нөгөө пуужин дотроос яатлаа юу үлээ нэрний үлээ мартсан шүү дээ. Rocket Bay тэр клипнээс одоо харсан шүү дээ те нэг ингээл нэг иймэрхүү график мрафиктэй наано цаано гэн. За тэгээд тиймэрхүү гоё шинэчлэл одоо ирсэн нь бол надад таалагдж байна. За ингээд нэг юм телепорт нээчих шиг боллоо те. Тэгээ телепорт нээгээд яг миний нэг юм боддог юм ингээ гоё гаргаад ирсэн чи гоё санагд. Би ингээд те ингээд гоё нэг одоо яг дотагаар бол ингээ гоё телепортоод ингээд па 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 гээд ингээ явчмаар санагдаад байдгийг. Нэг хэзээ нэгэн цагт одоо хүний хөгжил мөгжил тиймэрхүү юм нээх байлгүй гэж их боддог. Тэгээ тэрийг яг өнөөдрийн одоо реакшн хийж байгаа дуун дээрээсээ харлаа. Тэгээд бас нэг ертөнцөөс нөгөө ертөнц рүү те нэг хотоос нөгөө хот руу ингээд нэг тиймэрхүү телепортын хаалга маалга. Тэрний талаар ингээд ер нь сонирхол бол маш ихтэй байдаг. Тэгээд яг тэр хэсгийг бол ингээ гаргалаа. За тэгсэн чинь телепортын цаад талд нь одоо аватар юм ааш юм бэ. What the heck нараач та аватар юм ааш юм. Тэгснэ чих нь эльф ч шиг те. Аватар эльф хоёрын нараач те чих нь ингээд эльф тэгснэ царай мэрэ бүх юм аватар. Эльф одоо аватар хоёроос одоо те дундаас нь юу гарах вэ гэвэл Маралжингоо гарна гэж. За нэг тиймэрхүү л ер нь л харагдлаа. За тэгээд to be continued гэж энэ хамгийн гол нь. Энд чинээс ингээд телепорттоод нөгөө хоёр чинь хаалга руу яваад орцсон. Араас нь ингээд to be continued гэдэг. За тэгэхээр энэ дууны дараагийн хэсэг нь бол одоо удахгүй орох байхаа. Энэ дуу ч одоо юу л 3 хоногийн өмнө бол орцсон байгаа. Тэгээд та хэдэд одоо энэ бичлэг бол 3 4 хоногийн дараа хүрж байгаа учраас бас дахин хэлэхэд бол би яг энэ цаг хугацаанд бол ингээд яг одоо өөр газар явж байгаа учраас энэ бичлэгийг аль хэдийнэ хийгээд тэгээд араас нь ингээ оруулж байгаа шүү гэж. За харин клипний хувьд бол нэг тиймэрхүү нэлээн гоё юм өвөрмөц гоё сонирхолтой клип. Ер нь Монголдо байхгүй шүү иймэрхүү клипүүд маш цөөхөн. Тэгэхээр бол одоо иймэрхүү шинэлэг зүйл аа худлаа граф мраф гэдэг тиймэрхүү юмнуудыг бол зөндөө хүмүүсээс бол харсан. Гэхдээ энэ бол маш гоё шинэлэг зүйл байгаа. Миний хувьд бол маш гоё таалагдж байгаа. За харин дууны хувьд гэвэл би нэг тийм сонсч ийсэн юм шиг нэг тийм санагдаад явчих юм. Эхний одоо эхлэл хэсгийн нэг тийм энэ тэнд нэг юм дуу байдаг ч юм шиг. Хайрлан ганцаардлаас зугтсандаа биш шүү. Тийм яг нэг иймэрхүү нэг дуу сонсч байсан ч юм шиг эсвэл одоо андуураад байгаа юм уу? За нэг тийм тухайн үеийн тэр нэг хайрын одоо хайр дуулдаг тийм хамтлагуудын дундаас л нэг яг нэг иймэрхүү хэмнэлийг сонсцсон байж таарах гээд байгаа. Тэгэхээр магадгүй андуурсан ч гэж магадгүй. Гэхдээ дууны хувьд бол мөр үнэхээр гоё дуу байна. Тэгээд дээрэс нь Маралжингоотой хамтарсан хамтрал бол миний бүр ингээд сэтгэл зүрхэнд маш их хүрлээ. Тэгээд ер нь бол одоо эмэгтэй дуучдаас ер нь хамгийн мундаг дуучдын нэг бол яалтчгүй Маралжингоо. Тэгээ сүүлийн үед бас жоохон Маралжингоо жоохон inactive байгаад байсан. Тэгээд ингэж opposite-тэй л ингэж comeback хийх байсан юм байна. За тэгээд өнөөдрийн ерөнхийдөө нэг юм нэг олон юм яриад байх нэг шаардлага алга та тэртээ түг угаасаа дууг нь сонсоод ингээд үзээд ингээд opposite ер нь бол ямар хамтлаг вэ, ямар чанартай хамтлаг вэ? Дээрэс нь Маралжингоотой хамтарсан хамтрал бол нэг тийм нэг юм гоё өвөрмөц одоо тийм юу байгаа байхгүй хамтрал байгаа байхгүй тий. Би бол одоо opposite-ийг Маралжингоотой хамтарч энэ дуу муу гаргана гэж төсөөлөөч үзээд бүр төсөөлөгч байхгүй. За тэгээд өнөөдрийнхөө reaction party-тай хамт байсан та бүхэндээ бүгдд нь баярлалаа. Өнөөдрийн reaction party та бүхнийг уйдаагаагүй байх гэж найдаж байна. Тэгээд лайкаа дараад subscribe хийгээ бүү мартаарай guys. Тэгээд дараагийнхаа дугаараар уулзцгаая тийм ээ. Энэ бол opposite болон Маралжингоо нарын хамтарсан зугтсандаа биш шүү хэмээх уран бүтээл байлаа. Чамайг минь юу ч булаахгүй чамайг би юугаас дутаахгүй шаахгүй yeah. Чамаас өөр хэн ч надад заахгүй чамаас өөр хэн ч надад ингэж дам байхгүй yeah. Чи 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 чи. Yeah. Надад. Чам шиг бүсгүй дахиж олдохгүй.